Сайн байцгаана уу? Энэ удаад ягаад дэлгэцэн дээр харагдж байгаа зүйлийг хэвлэхээр дэлгэцэн дээрхээсээ өөр өнгөөр харагддаг талаар амархан тайлбарлах болно. Та IT сегментийн нэгдээд шинэ мэдээллийг цаг алдахгүй хүлээж аваарай. Бидний дэлгэцэн дээрх өнгийг хэрхэн илэрхийлэгдэх талаар амархан тайлбарлаж өгье. За дэлгэцэн дээрх өнгийг болохоор дараах 3 өнгийг нийлүүлснээр бидний нүдэнд олон янзын өнг болж харагддаг. За эдгээр нь болохоор улаан, ногоон, хөх. Энэ 3 өнгөөр телевизэр, гар утас энэ болохоор дэлгэцэн дээрх өнгүүд нь бидэнд харагддаг байгаа. Гэр 3 өнгийг хэв хэмжээтэйгээр нь давхцуулж харагдуулснараа янз янзын өнгийг илэрхийлдэг. За энэ 3 өнгийг гурвангийн нийлүүлээд тусах юм бол цагаан өнгө бол гарч ирдэг. За тэгээд хар өнгө нь болохоор энэ гэр 3 гэрлийн гурвангийн унтраастай байх юм бол хар болж харагддаг. Ийм байдлаар бол компьютерийн дэлгэц, гар утас энэ төр бол бидний нүдэнд харагддаг. За харин хэвлж гаргаж байгаа принтер энэ төр болохоор хэрхэн өнгийг илэрхийлдэг вэ гэхээр дараах өнгүүдээр илэрхийлдэг. Cyan, magenta, yellow гэдэг. За ер нь болохоор бүх ягаан, ногоон гэсэн энэ өнгүүдээр илэрхийлэгддэг байгаа. Та биднэр бол мэдж байгаа. Усны будгаар лан, цэнхэр, ногоон өнгүүдийг хосон ч гэсэн цагаан өнгө бол гарч ирдэг. Ямар нэгэн өнгүүдийг болохоор ойлгох тусмаа хар өнгөтэй хүж очдөг. Ийм болохоор принтер болон дэлгэцийн өнгийг илэрхийлэх арга нь болохоор шал ондоо байдаг. За тийм учраас бидний дэлгэцэн дээр харагдаж байгаа өнгө яг тухайн үед нь хөвлөд гарах гэнгүүт принтер болохоор төстэй өнгийг нь л хэвлэнэ гэхээс биш. Яг адилхан өнгө бол гаргаж өгөх бол маш хэцүү. Дэлгэцэн дээр харагдаж байгаа өнгийг болохоор ямар ч тийм алдаагүйгээр өссөн өнгөө илэрхийлж чаддаг бол харин бидний хэвлэж байгаа принтер болохоор ерөнхийдөө 3 ч юм уу 4, 5 өнгөөр бүх өнгийг илэрхийлэхийг бол хичээдэг. Тийм болохоор ягаад ч яг дэлгэцнээр харагдаж байгаа шиг хэвлэх боломж бол байхгүй. Жохон ондоотой хэвлэх нь бол яг ч аргагүй. Харин төхөөлж харагдуулахаар бол хэвлэх боломжтой байдаг. Photoshop дээр хийсэн та өөрхөн постэр энтрийг чадахны дэлгэцэн дээр харагдаж байгаатай адилхан байдлаар хэвлэе гэж бодох юм бол Photoshop-ийн имиж рүү ороод mode гээд ер нь бол хөвчлэн RGB дээр бол ихэнх зүйлүүдийг Photoshop дээр хийдэг. Үнийг нь хэвлж гаргаж байгаа бол smoke гэсэн төрөл дээр нь сонгож өгөөд хэвлэх юм бол ер нь бол дэлгэцнээр харагдаж байгаа өнгөтэй их төстэйгээр хэвлэгдэж гарч ирнэ. Харин хэвлэхгүйгээр тэр чигээр хэрэглэнэ гэж бодож байгаа бол RGB-гээр нь тэр чигээр нь постэр энтрийг хийх юм бол яг таарсан өнгөтэй их боломжтой. Анхаарал тавьсанд баярлалаа. Танд манай бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгөөрэй. Манай IT сегментээ нэгдээд шинэ мэдээллийг цаг алдахгүй хүлээж аваарай. Танд ямар нэгэн асуух зүйл гарвал бидэнд хандаарай.